Сайн бацхан уу та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэе. Намаа бэрцдэг гэдэг би хөгжмийн шийдэл төрөөс байгуулсан халах бизнесийн зөвлөхөөр ажилладаг байгаа. Та бүхэн өнөөдөр бизнес төсөл хэрхэн боловсруулах вэ гэдэг сургалтыг заагч байна. За төсөл маань ерөнхийдөө дараах агуулгуудаас болвол бүрдэнэ. Төслийн үндэслэл, хөрөнгө оруулалтын төлөвлөгөө, үйл ажиллагааны төлөвлөгөө, маркетингийн төлөвлөгөө, удирдлагын зохион байгуулалттай үйлдвэрлэлийн төлөвлөгөө, эрсдлийн төлөвлөгөө, цаг хугацааны төлөвлөгөө гэсэн үндсэн хэсгүүдээс болоод бүрддэг байгаа. Гэтэл төсөл маань та өөрөө төсөлтөө санхүүжилт авах гэж байгаа бол яг ямар байгууллаас санхүүжилт авах гэж байгаа вэ? Тухайн байгууллага маань төсөлт маань ямар шаардлага тавиад байгаа юм бэ гэхээр нэг санхүүжүүлэгчийн шаардлага нийцсэн төслийг болоод боловсруулах шаардлагатай байдаг. А энэ бүх хичээлээр болоод ерөнхийдөө төсөл маань ямар ямар агуулгууд байдгийг тухайн агуулгууд дээр та юу бичих юм бэ гэдгийг бол оруулж өгөхөөр төлөвлөсөн байна. За төсөл гэж юу вэ? Төсөл гэдэг нь болохоор төслийг боловсруулж байгаа, төсөл бичиж байгаа хүний маань өмнө тавьсан зорилго байна. Тухайн зорилгод хүрэхийн тулд надад ямар нөөц үүсгэж шаардлагатай байгаа юм бэ? Би тухайн зорилгод хүрснээр ямар үр дүнд хүрэх юм бэ? Тухайн үр дүнд би ямар арга аргачлалыг ашиглаж хүрэх юм бэ гэдгийг тодорхойлж үтсэн тийм албан бичиг бол төсөл гэж нэрлээд байгаа. За төслийн хамгийн эхний хэсэг бол төслийн үндэслэл гэдэг хэсэг байдаг. Төслийн үндэслэл хэсэг дээрээ та манай байгууллагаа танилцуулгыг оруулна. Манай байгууллага хэзээ үүссэн юм бэ? Хэдэн хүнтэй юм бэ? Цахуугийн байдал нь ямар байгаа юм бэ? Цаашдаа юунд зорж байгаа юм бэ гэх мэт зүйлийг бичдэг. За хоёрт нь төслийн хэрэгцээг энэ миний бичээд байгаа төслийн маань зорилго юунаас үүдэж бий болсон юм бэ? Нийгэм эдийн засагт танд болон бүрэлэн буу орчинд чинь ямар эерэг үр дүн нөлөөллийг ямар өөрчлөлтийг бий болгох гэдэг юм бэ гэдгийг бичдэг. За гуравт нь бол төслийн зорилго би яг юу хүсэж юм нэг бичиж байгаа. Би зорилгоо тодорхойлно. Зорилгоо тодорхойлох нэлээд олон аргачлалууд байдаг. Тэрийг та бүхэн маань интернет болон гарын авалгуудыг олж судалж уншаарай. За төслийн үр дүн энэхүү зорилгод хүрснээр би ямар үр дүн бий болгосон байх вэ? Бизнестээ, үр дүн, нийгэмдээ, хамтран ажиллаж байгаа хүмүүстээ гэх мэт байдлаар сегментлж, хэсэгжилж байгаад үр дүнгээ болвол тодорхойлж гаргаж болдог байгаа. За 3 дугаар хэсэг маань болохоор хөрөнгө оруулалтын төлөвлөгөө байна. Энэхүү зорилгод хүрэхийн тулд та хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт тань шаардлагатай байгаа. Өөрөөс чинь хэд гарах юм? Зээлэр хэд байгаа? Нэмэлтээр хаанаас ямар их өсөөрөөр ямар хөрөнгө оруулалт татгах чам бай гэдгийг бичиж өгдөг. Мөн тухайн оруулж ирсэн хөрөнгө оруулалтаар би юу худалдаж авах юм бэ? Тэрийгээ яаж ашиглах юм бэ гэдэг мэдээллүүдийг хөрөнгө оруулалтын төлөвлөгөө хэсэгт оруулж өгдөг байх нэ. За 4 дугаар хэсэг маань болохоор үйл ажиллагааны төлөвлөгөө гэж байна. Энэ маань бизнесийн төсөл боловсруулахаас өгсөлөө тухайн бизнес үйл ажиллагаа хэрэгжих хүртэлх хугацаанд би хэдэн сарын хэдний өдөр ямар ямар ажлуудыг хийцэн байх юм бэ гэдгээ оруулж өгдөг хэсэг гэсэн. За үйл ажиллагааны төлөвлөгөө боловсруулахдаа анхаарах зүйл нь төслийн хугацаанд хийж гүйцэтгэх ажлуудаа бичнэ. А тэдгээрийн хэдийг гүйцэтгэхийн хариуцах эзэн нь хэн байх юм, хэрхэн хийх юм бэ гэдгээ тодорхой тусгаж өгсөн байх шаардлагатай байдаг. За дараагийн хэсэг маань маркетинг гэж байна. Маркетингийн төлөвлөгөө хэсэг гэж байна. За энэ дээр мэдээж хамгийн ихэнд яг миний энэ ажиллагаа тагаа зах зээлийн нөхцөл байдал маань ямар юм бэ гэдэг дээр шинжилгээ хийнэ. Дараа нь тухайн зах зээлд би ямар бүтээгдэхүүн үйлчлэгийг оруулахар төлөвлөд байгаа. Тэр бүтээгдэхүүнийг би хэдэн төгрөгөөр зах зээлд нийлүүлэх юм. Буцаагаар тэр бүтээгдэхүүнээ ямар хуваарлалтын сувгуудыг ашиглах вэ? Мөн тухайн бүтээгдэхүүнийг хэрэглэгчээ олоход бол ямар их төвчлөлт ашиглах юм? Яг энэ маркетингтэй холбоотойгоор хэдийн хэмжээний зардал гарах юм бэ гэдгийг маркетингийн төлөвлөгөн дээр тодорхой тусгаж өгсөн байдаг. За удирдлага зохион байгуулалтын төлөвлөгөө гэж байна. Үүнд бол төслийн хугацаанд таана байгуулгын бүтц ямар байх юм, хэдэн хүн ажиллах юм, тэр хүмүүстэй ямар ур чадвар шаардлагатай, тухайн хүмүүстэй би яаж сургаж хөгжүүлэх юм, яаж идэвхжүүлэх юм гэх мэт асуудлуудаа бичээд тухайн асуудлуудыг шийдвэрлэх юм бол надад хэдийн хэмжээний зардал гарахгүй гэдгийг төлөвлөж явдаг байна. За дараагийн хэсэг бол үйлдвэрлэлийн төлөвлөгөө гэж байна. За үйлдвэрлэл маань болохоор үйлдвэрлэлийн байшин барилгын хаана барьших юм, ямар тоног төхөөрөмж хэрэглэх юм, миний үйлдвэрлэл хэдийн хэмжээний хүчин чадалтай байх юм, үндсэнд түүхий тангамж хаанаас авах юм, түүн дээр ямар нэгэн үйлдвэрлэлийн болон бусад хүчин зүйлүүд нөлөөлөх юм уу, тэр нөлөөллүүдийг хэрхэн удирдах юм, мөн тухайн хугацаанууд би хэдийн хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэх зах зээлд нийлүүлэх юм бэ гэдэг төлөвлөгөөгөө оруулж өгдөг байж байгаа. Мөн дээрх дурдсан
төлөвлөгөө болгоны ард тухайн төлөвлөгөөнөө зориулагдсан задлын төлөвлөлт маань хамт явж байгаа шүү гэдгээ та бүхэн маань санаарай. За дараа нь бол эрсдлийн төлөвлөгөө боловсруулалт. За би мэдээж хэрэг өөрийн төсөлтөө хүрэх зорилгоо тодорхойлчлоо. Тийшээ очих нөхцөлдөө хаанаас авах юм? Яаж тухайн төслийг хэрэгжүүлэх юм? Би ямар үр дүн хүсэж байгаа гэдгийг гаргасан боловч тухайн үр дүн би болоход надад ямар нэг эрсдэл тохиолдох уу? Гадны хүчин зүйлээс шалтгаалсан ямар эрсдлүүд вэ? А миний дотоод хүчин зүйлүүдээс дотоод нөөц бололцоонууд дээр маань ямар эрсдэл тулгамдах боломжтой вэ гэдгээ тодорхойлж гаргаад түүнээс гарах ямар арга замууд байдгийг гэдгээ тодорхойлоод тухайн арга замуудыг төсөл хэрэгжүүлэх хугацаанда хэрэгжүүлж явах явцад надаас хэдийн хэмжээний зардал гарах юм бэ гэдгээ болвол эрсдлийн төлөвлөгөөнд оруулж өгдөг. За үүний дараагаар бол санхүүгийн төлөвлөгөөгөө боловсруулах хэрэгтэй. За санхүүгийн төлөвлөгөө маань бол хэдийн хэмжээний орлого болох юм бэ? Төслийн хугацаанд хэдийн хэмжээний зардал гарах юм? Хэдийн хэмжээний ашиг гарах юм? Буцаага тэр ашгаа би бизнестээ яаж ашиглах юм? Хамун орлого ашиг байгаа тодорхой хэмжээний ашиг гараад ажиллаж чадчихсан бол миний мөнгө эрүүл эргэлдэж чадчих юм уу? Буцаад энэ оруулсан мөнгө маань надад ямар нэгэн үр өгөөжийг би болох юм уу? Хэдийн хугацааны дараа би энэ хөрөнгө оруулалтыг нөхөх боломжтой юм. Гэхмэд асуудлууд дээр хариулаад ингэснээр хариулж дуусны дараагаар бол таны бизнесийн төсөл өрн боллоо гэсэн. Мөн та бизнесийн төслөө бичсний дараагаар заавал мэрэгжлийн хүнд очиж хянулах хэрэгтэй. За санхүүгийн төлөвлөлтөн дээрээ байж, эрсдэл дээрээ байж, үйлдвэрлэл дээрээ байж, бараг төлөвлөлт болгон дээр мэрэгжлийн хүнээр хянулах хэрэгтэй. А мөн тухайн бичигдсэн зүйлс маань манай байгууллага санхүүжилт өгч байгаа тэр хүмүүсийн хэрэгцээ шаардлага тухайн санхүүжилтийн зорилго хэр нийцж байгаа гэдэг дээр юм уу үнэлгээ хийх шаардлагатай байдаг.